Хоох. Тэгээд гурван хүн 100 сая төгрөгийн азтан болсон юм уу? Ариг банк нь өнгөрсөн 3 жилийн хугацаанд тэрбум гаруй төгрөгийг 1300 гаруй харилцагчдынхаа хуримтлуулах дадлыг дэмжих зорилгоор олгож байсан байна. Энэ жил дахин нэг 100 саятанг түрүүлэх гэж байгаа тухай дуулаад хүрээд ирлээ. Энэ хадгаламжийн аяны нийт 8 үе шаттай бөгөөд үе шат болгон дээрээ буюу сар бүр 5 сая төгрөгийн нэг харилцагч, 1 сая төгрөгийн 3 харилцагч, 500 мянган төгрөгийн 5 харилцагч, 300 мянган төгрөгийн 3 харилцагч тодрох юм байна. Тэгээд оны эцэст супер шагналын эзэн нь 100 сая төгрөгийн эзэн болно. За, яаж оролцох вэ гэхээр их амархан. Та Ариг банкнд хадгаламжгүй бол 6 сараас дээш хугацаатай хадгаламж нээлгэх. Хэрэв та хадгаламжтай бол хадгаламжийнхаа хугацааг сунгах. Эсвэл орлого нэмсэн 50 мянган төгрөг тутамд нэг эрх аваад оролцох боломжтой. А бас хамгийн гоё нь Ариг банкны хадгаламжийн жилийн хүү нь 16.5% буюу хамгийн өндөр хүүтэй. Ариг банк хадгаламжийн өгөөжөөр тэргүүлэгч гэдэг нь аргагүй л юм байна. Ажил ихтэй, цаг зав муутай, банкны салбар орж чадахгүй нь гэж санаа зовох хэрэггүй. Та өөрийн гар утсан дээрээ Ариг онлайн аппликейшнийг татаж аваад Монгол орныхоо аль ч аймаг, сум дүүргээс Ариг банкны харилцагч болоод тус урамшуулалт аянд оролцох боломжтой болох нь. За, тэгээд манайхаан идэвхтэй оролцоод олон олон шагналын эзэн болоорой.